Өглөөд бүр үргэлжлэж байгаа үзэгчтэй, үзэгч та бүхэндээ өглөөний зочны уулзуулахад бэлэн болсон байна. За, студид манай өглөөний зочин хүрэлцэн ирсэн байна. Өглөөний мэнд цаахан амарсан байна уу? Өглөөний мэнд. За, өнөөдрийн манд дугаарт үзэгч та бүхэндээ хувь хүний манлайлал, за, баг хамт олонны манлайлал ер нь юунаас эхэлдэг вэ? Юун дээр анхаарвал зүгээр вэ гэх мэт маш олон хэрэгтэй мэдээллүүдийг хүргэхээр олон улсын сургагч, багш, сэтгэл зүйч, за, манлайллын тренер, бизнес коуч Салан хүрэлцэн ирсэн байна. За, хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. Баярлалаа. Маш их баярлалаа. За, та өөрийгөө бас юун төрөнд үзэгчд олондоо бас нэг дэлгэрэнгүй танилцуулъя тэ. За, намайг Солонгоо гэдэг. За, өнөөдрийн байдлаар бол 20 жил яг тасралтгүй. Одоо 10 жилийн сургуулаас бид нэг сургуулийн басуураа алхдаг. За, тэгээ тэр цаг хугацаанаас хойш яг одоогийн байдлаар аль бие ёсоор 8 одоо мэрэгжлийг дипломынх нь хувьд, за, мэрэгдлэг одоо мэрэгжлийнх нь хувьд суралцаад эзэмшээд ингээд явж гин. За, тэгээ бизнес болон боловсролын салбарт болохоро тасралтгүй яг 13 жил ажиллаж байгаа юм туршлагатаагаар өнөөдөр бас өөрийнхөө хийж байгаа, эрхэлж байгаа ажлын одоо хүрээнд энэ шин ном, шин сарда хэрхэн яаж одоо байгууллага дээрээ бүтээмжтэй, за, хувь хүний хувьд одоо яаж одоо сэтгэл зүгөө зөв зохион байгуулж эрэг хондоо яаж илүү амжилттай байх вэ гэдэг талаарх нэг товчхон ойлголтыг одоо юу сурч мэдсэн, дэлхийн олон улс өөрөө яг биднэрт юу зөвлөж гээ, ялангуяа номон дээр юу гэж зөвлөдөө, би өөрөө бас юу сурч мэдсэн гэдэг талаарх их тийм товчхон одоо ойлголтоо одоо энэ цаг дээр хуваалцах боломж бас тав хүнд бүхнээс одоо надад олгож байгаад маш их баяртай байна. За, багшийн манд хувьд бол маш олон сургалт сэтгэлэгцүүдийг бол ардгийг мэднэ. Тэгээд өнөөдөр үзэгчдтэй ер нь хувь хүний манлайлал яг юунаас хэлдэг? Одоо манлайлал гэхээр айгүй том үг болчиход байна шүү дээ, тийм. Ерөнхийдөө хувь хүний яг өөрийгөө одоо хэрхэн өдрийг одоо энэ жилийг хэрхэн одоо яаж үр бүтээлтэйгээр өнгөрүүлэх вэ гэдэг юм уу? Ажлын амжилт ямар байх вэ гэдэг талаас нь ямар ямар сургалтуудыг багш маань ордог вэ? За, манай дээр бол одоо ер нь дэлхийн хэмжээнд хувь хүмүүсийн бидний эзэмших ёстой маш олон төрлийн сургалтууд байна л да. Бараг одоо багтаа 20 төрлийн. За, ер нь бол цаатлын хувьд бол бараг 30-50 төрлийн сэдв бид нар ингээд суралцаж мэдэх хэрэгтэй. За, ер нь байнгын тасралтгүй суралцах хэрэгтэй гэдэгтэй. Тэгсэн хэрнээ бидний яг нөгөө хайгаад байгаа хариултууд яг тодорхой байж чадахгүй байдаг. Жил болгон ласи яраа, жил болгон төлөвлөлт, жил болгон стрессээ удирд нь өөрийгөө одоо зүг зохион байгуулна гэж ярьдаг. Гэхдээ тэр асуултуудын хариулт тодорхойгүй байсаар байна. За, миний хувьд ч гэсэн өнгөрсөн хугацаанд би бас л хүний нөөцийн удирдлагаар сураал, бизнесийн удирдлагаар сураал. За, тэгээд одоо олон улсын сургагч багш болоо, сэтгэл судлаар сураал. За, тэгээд одоо олон улсын хэмжээнд хүртэл ингээд ер нь одоо би ямар төвшөнд одоо байвал илүү аз жаргалтай байх ингээд маш хэрэг хайвал хийсэн. За, тэр ч үднээсээ би 8 сургуулийн ингээд 20 жил суралцаа явж хахад бол яг энэ сургуулиудын бол яг мэдлэг ойлголтуудыг бол авч байгаа юм. За, тэгээд чадвар ойлголтоо бол болж байгаа юм. Гэхдээ яг нөгөө сэтгэлзэн хувь би өөрөө ялан дэлэг тэр хувь хүний манлайлал байгууллагын хувьд манлайлагч байх тэр чадваруудаа бол энэ одоо салбаруудаас авахд ер нь айгүй хэцүү тутмаг. За, тэгээ би хайж явж байгаа юутай учирсан бэ гэхлээр Франклин Кови гэдэг одоо дэлхийн хэмжээний 150 орнд яг одоо үйл ажиллагаа явуулдаг. Хувь хүний чиглэл, байгууллагын чиглэлээр одоо маш олон ийм дэлхийн шилдэг номуудыг гаргадаг. За, мөн одоо ийм сургалт зөвлөх үйлчилгээ явуулдаг ийм байгууллага байгааг олж мэдсэн. За, тэгээ маш олон төрлийн номнуудыг нь за миний ах одоо Сайн Баяр гэдэг залуу одоо Вашингтон ДС-д тэнд бизнес эрхэлдэг маш олон монгол залуучуудад зөвлөх үйлчилгээ үзүүлдэг. За, тэгээд ерөөсөө 3 дүүтэй л зориулж одоо энэ өсвөр насныхны дэдлч мөрдөлт олон дадал гэдэг ном байгаа. Ерхдөө одоо бид нар ярих гэж байгаа сэдвээ арай өсвөр насны хувьд нь гэсэн үг. За, тэрийг нөгөө их сургуулийн одоо оюутан байхгүй юу одоо MIU гэдэг офицер төр одоо байрладаг сургууль анх одоо би болж байгаа хүн тийм сургуульд оюутан болж ороод тэгээд тэнд нөгөө багшлжсэн багш нь англи хэл дээр тэр хичээлийг орсноос үүдээд манайх 3 дүүтэй одоо би миний эмэгтэй дүү миний эрэгтэй дүү ингээд бид 3 зориулаад ирээдүйд одоо би дүүнэрийнхаа бүх цаг хугацаанд одоо тий сайн туслагч зөвлөгч нөлөөлөгч байж амжихгүй учраас дүүнэртэй би ямар хэрэгтэй одоо тасгалжуулагч зөв нөлөө үзүүлж болох вэ гэдэг. Тэгээд номын ангийнхаа 5 найзд орчуулгаар шийдсэн. За, тэгээд энэ ном нь өөрөө 2006 онд бий болоод цоотлон хулангаагаар редакторлуулагдаад. За, тэгээд өнөөдөр Монголын маш олон залуучуудад ном унших дуртай болох, өөрийгөө олох одоо ийм ойлголтуудыг түгээхэд одоо хүргэсэн. За, тэгээд энэ номноос үүдэл нөгөө байгууллагатайгаа бид нэр бүх номнуудыг нэрхлэн гаргах эрхүүдийг нь аваад, би бол одоо өөрийнхөө мэдлэг мэрэгчлүүлэлтийг дэвшлүүлээд, өөрийнхөө сэтгэл санаанд ажиллаж сурах тэр ирэл хайгуулах хажуугаар ахихаа одоо энэ компани ажилд бол туслаад ерөөдөө яг ингээ ари албын хашаад бол явдаг гэсэн гэсэн. За, ингээ явж байхдаа яасан бэ гэхээр би 2017 хүртэл одоо саяхны хүртэл ста нэг загсчны мөр ус гөвчээр энэ 7 дадал гой сайхан одоо гой манлайллын талын ойлголт ном сургалтууд дээр ахихаа ажил дээр туслаа явж исэн ч гэсэн
энэ ийм одоо чухал мессеж бидний нөгөө насан туршдаа миний 8 сургууль одоо 20 жил сураад сураад одоо ирээд хайгаад олдохгүй байсан тэр мэдлгүүдийг зөвхөн энэ сургалт нам өгч чадчихсан юм гэдгийг би хизээ хойно одоо ингээд 5 6 жилийн өмнө ойлгож мэдчихэж байгаа хгүй. Тэгээ би яасан бэ гэхээр яг 2 өдрийн танхими 2 сарын одоо өөртөө хөвшүүлдэг тэр нэг юм заавшлагыг дагаж үтсэн. За тэгээ тэр үед яасан бэхээр бидний нөгөө хандлага яаж өөрчлөгддөй хар хүнсийг яаж өөрчлөгддөй ерөөсөө хувь хүн өөрөө өөртөө ямар манлайлалыг бүтээж ийж өөрийнхөө зорсон зорилготой хүрдэнг гэдэг тэр нууцуудыг олж мэдсэн гэсэн үг. За тийм болохоор энэ бол ерөөсөө юунаас эхэлтэй юм бэхээр тань та бидний одоо амьдралтаа гарч иж байгаа янз янзын хараат байдал буюу нөгөө саад бэрхшээл өнгөрсөн цаг хугацаа ч үеж болно ирээдүй ч үеж болно өнөөдрийн сэтгэл санааны янз янзын таагүй харилцааны одоо нөхцөл байдлууд ч байж болно нийгмийн нөхцөл байдал бидрийг нөгөө юм итгэхгүй санаашлаггүй залхуурахад хүргдэг хариуцлаггүй болоход хүргдэг стресс түлхэд хүргдэг бүх асуудлуудыг хараат байл гэж ойлгож байна. За тэгээ энэ хараат байдлаас бид нэр хэрхэн яаж даван одоо гарах вэ гэдэг тэр нэг юм зөв системтэй аргыг өөртөө дадал хэвшил болгож ийж та цаг тутамд өөрийнхөө яллагч болно, цаг тутамд өөрийнхөө маллалагч болно. За өөрөөргээ ялан дийлэн тэгжээж байгуулгын хувьд бусад одоо зорилго зорилтын хувьд үргэлж одоо маллалагч нь байх бүрэн боломжтой. Тэгэхээр энэ заавал нэг удирдахч лидер одоо өөр юм заавал толгойлогч гэдэг утгаараа бол биш. Зүгээр л таны амьдралдаа хүсэж байгаа тэр сэтгэл хангалуун байх, та өөрөөрөө бахархах тэр мэдрэмжүүдийг хэрхэн яаж бий болох вэ гэдэг юм алхмуудыг заагаад өгсөн гэсэн үг. Тэгэхээр тэр алхам нь болохоор одоо тэр төлөвлөлт, цагийн менежмент, нөгөө гоё одоо хандлага, харилцаа, багаар ажиллах, за тэгээ энэ болгоныг одоо тэнцвэртэйгээр аваад явах тэр хувь хүний эзэмших шаарлалтаа чадваруудын хамгийн түрүүнд эзэмших ёстой дадал нь итгэх санаачлагтай байх буюу одоо стресс авдирдах, сэтгэл зүйн авдирдах, үг хэлгээ авдирдах энэ чадвар юм байна. Тэгэхээр нөгөө ганцхан энэ чадвар дээр л бид нэр хэрэв анхаарал хандуулж чадах юм бол бидний төлөвлөлт амархан, зөв цагийн менежменттэй байхад амархан, өөрөө өөртөө ихтэйтэй буюу өөрийн ялан дийлэх үгээсээ цаг хугацааны асуудал гэж байгаа юм. Тэгэхээр нөгөө ямар хүмүүс амжилтанд хүрээд ашиг орлоготой байгаад, ад жаргалтай байгаад өөрийгөө удирдах гэдэг юм бэ гэсэн чинь одоо ялангуяа энэ доктор Стивен Р. Кови гэдэг энэ хэрэг байна. За энэ одоо номыг бүтээсэн одоо энэ эрхэм маань болохоор Америкийн 330 сая хүн ам дотроос нөлөө бүхий 25 хүний нэгээр тодорсон. Одоо ч энэ байрандаа байгаа. За 2012 онд л үүд болсон ч гэсэн энэ хүний тэр дэлхийд дахинд одоо бүтээн байгуулсан. Бүх цаг үеийн одоо нөлөө бүхий 41 ерөнхийлөгчдөд хүртэл зөвлөх хөшлөгийг үзүүлдэг байсан. Энэ чадварууд нь юунаас үүдэлтэй вэ гэхээр их сургуульд байх үедээ 200 жилийн энэ амжилтанд хүрээд байгаа хүмүүсийн тэр одоо ирэл хайгуулууд хийсэн ба яаж одоо тэр амжилтанд хүрээд байгаа ямар дадал хэвшилтэй ямар харах үнцгтэй ямар зарчимтай тэдэр одоо яг юуг одоо тэр зарчмаа олгоод байгаа гэж судлаад за тэгээд одоо бидний нөгөө ингээл насан туршдаа л ирэл хайгуул хийдэг тэр асуултуудын хариултуудыг эмх цэгцэнд боيو ингээл үндсэндээ 7-ын дадалд оруулаад хүн болго маш амархан сонирхолтой аргаар бүх насны төрлөөр нь суралцаж болох аргыг энэ хүн гаргаад ирсэн гэсэн үг. За тэгээд ном нь бол одоо бүх цаагийн хамгийн их борлуулалттай ном. Хамгийн шилдэг одоо 20 номны чагсаалт нь багтдаг. Сургалт нь болохоор шилдэг одоо 10 сургалтын нэгт багтдаг гэсэн үг. Тэгээ би ахаахаа ажил зүгээр туслаал ингээл явж исэн чи 2017 онд та өссө өсөөгүй яг энэ сургалтаа илүү өөрөө бий дааж өөрөө илүү олон хүнд хүргэх хариуцлагатай том ажил дээр нөгөө өсөөгүй ч гэсэн одоо би ажиллахад хүрсэн. За тэгээд тухайн үед бол бид нар ингэдэгш нөгөө хүн ингэ дурлаж хүсэж ямар нэгэн ажил дээр ингэдэг одоо өөрийгөө ажиллахаар илүү амжилтанд хүрдэг гэж бас ярьдаг. Гэвч одоо миний кейс бол арай өөр. Бараг дурлаагүй ингэдэг нэг юм одоо яана тий ахыгаа бараг Америк явчаал одоо янз бүрийн арийнх нь албыг даагаал ингэ байж байгаа хооронд л би та буцаагаад ажлын өвчин тэр хонд ах маань бол ирчин гэж би бодож исэн. Тэгээ нөгөө хичээлийн хөрхийнд бол би чи өөрөө энэ хичээлийн үр өнцрө илүү сайн орох хэрэгтэй болно. За тэгээ проактив буюу итгэх санаачлагатай хэрхэн яаж байдгийг сэтгэл санаагаа яаж удирдах гэсэн тэр дөрو аргыг сурсан гэсэн. Юу гэсэн үндсэндээ дөрو арга лайдаг. За энэ дөрو арганд бидний нөгөө хувь хүний хөгжлийн одоо тэр амжилтанд хүрэх бусад бүх дадлуудын 90% бүтээж байгаа гэсэн. Ганцхан ерөөсөө дадлал. Тэгэхээр бид нар энэ дадал дээр ер нь одоо өнгөрсөн цаг хугацаанд их сургууль байхдаа ажил амьдрал дээр хизээч нүгүүд яг зөв төвлөрч ирээгүй, зөв системтэй суралцаж ирээгүй учраас сувь хүний хөгжлийг тал талаас нь сурт юм байна. Нэг цагийн менежментийг сурах гал тэгсэн нэг гяс одоо тэг багаар ажиллах чадвартай болчих. Тэгсэн гяс одоо төлөвлөлтөй хийчихээ гэдэг ингээд энэ хиндээс нь ерөөдөө байшин барилга бариад өгдөг. Тэгэхээр хамгийн түрүүнд та асуудлаа мартах биш, аливаа асуудлыг одоо юу гэдэг нь ботохгүй байхыг тэг хичээх биш, тэсэж төвчих биш. Тэр асуудлаа яг дахин үүсээ давтагдаж таны сэтгэл санааг буснуулж, тавгуутулж чирхэн тодорхой учраас тэр болгонд ямар хариу үйл үзүүлэх вэ гэдгээ одоо хүлэн зөвшөөрөөд тэр хариу үйлдэлээ суралцах хэрэгтэй болж тарж байгаа юм. За тэгээд тэр дөрو арганы юу вэ гэсэн чинь хамгийн түрүүнд бид нарт төсөөлөн бодох чадвар өгдөг. Тэгээд бид нарт одоо ухамсар буюу тий одоо энэ альва үйлдэлүүдийг мэдэрч байгаа юм мэдрэмж өгдөг. За тэгээд бид нарт хүний хүс буюу буруу зүйг ял ухаан байдаг. За хараад бас ирмэлцэл гэсэн үндсэндээ бол бид нарт ийм дөрو үйлдэлтэй юм байна.
За энэ дөрвөн өглөөрөө бидний яд үзсэн чинь колог одоо сэсрэгдсэн үед нь маш юм ухаалаг хариулт үзүүлдэг. За энэ чадвар өгдөл биднээс сайн энэ дөрвөн өглөө буюу хүний хүмүүс. За тэгэл хараад бас эрмэлзэл төсөөлөх чадвар, ухамсар гэсэн энэ дөрвөн өглөлийн тодорхой энэ нэг ч юм уу хоёр ч юм уу тохиолдолд бид нар колог аюулгүй болгож байгаа шиг харилцаан дээр хүртэл тэр тухайн одоо сөрөг сөрөг асуудлын бүрийг одоо ямар талаас нь төсөөлөн бодох вэ? Гэдэг нь ерөөсөө бидний сэтгэл санаанд шууд нөлөөлж идэг гэсэн. За хоёр дахь алхам нь юу вэ гэсэн чинь үг хэллэг гинэ. Одоо үгээсээ зүрц зүг хүртэл ааш шүү дээ. Эзэн хичээл, заяа хичээл, эрүүл бий саруулах гомшин, үгээр өхөж, үгээр амьдрнаа гэл ингээл ярьдаг байсан. Тэр бүх одоо зүрлүүдийн тайллууд нь ерөөсөө үндсэндээ энэ нэг юм датлуудын яаж бүтээх вэ гэдэг аргачлал тайлбарлагдсан байхгүй. Тэгэхээр хүн болгонд стрессээ ялан дэлэх бүрэн боломж байгаа гэсэн үг. Тэгэхээр үг хэллэг гэдэг өөрөө хүний тахинд нэг бол одоо угаасаа чадахгүй мэдхгүй хийхгүй төрөх даавар ялгаруулдаг. А нэг болохоор хийж чадхад хүргдэг даавар ялгаруулдаг. Тэгэхээр аль болохоор одоо жишээ нь бид нэрх хондоо амжилттай ажиллана. А би илүү ийм ийм тал дээр амжилттай ажиллана гэдэг ийм үгийн илэрхийлүүд нь эрэг үг болоод бидний тархинд илүү их амжилттай байх боломжуудыг олж харах тийм чадваруудыг ялгаруулж идэг гэсэн үг. А юмыг яаж түү одоо энэ цаг үе хэцүү байна, эдийн засаг хэцүү байна, за ингээ мөнгө төр хэцүү байна. За бидний амьдрал ер нь хэцүү байшгүй гэдэг талбараа бид нэ илүү хөндөд байгаа юм бидний тарих угаасаа өөрөө дарамтын давар ялгуулдаг учраас илүү одоо хоёр дахь нөхцөлөлд өөрийгөө илүү гүн стресстүүлэх байдалд оруулдаг гэсэн. Тэгэхээр ийм хүмүүсээс угаасаа идэвхтэй байдал гарахгүй, санаачлахтай байдал гарахгүй, хариуцлагатай, нөгөө гоё өөдрөө гэрч хүчтэй, үлгэрлэлтэй байдлууд огт гарахгүй л гэсэн. Тэгэхээр ийм одоо алхмуудыг зүгээр би одоо ингээл алхам тутамдаа санамсргүй байдлаар хийж ил байгаа бол надаас тэр нөгөө гоё амжилт бүтээл гарна гэдэг бол одоо маш их цаг хугацаа ирч хүч шаарднал гэсэн. За гуравтх нь болохоор ямар асуудал вэ гэхээр нөлөөллийн тойрог дээр анхаарах гинэ. За тэгэхээр одоо бидний хувьд нөгөө шийдэж чадахгүй нэгэд ингээд цаг гаргасан ч гэсэн за ингээд шийдэх гэж оролцсон ч гэсэн бидний хувьд хяналтанд байхгүй зүйлүүд байдаг. За тэрийг бид нар бодоод за хянах гэж оролдоо шийдэх гэж оролдож байгаа юм бол яг үндэ тэгвэл шийдэх гэж оролдож болох зүйл дээр бид нар хэр төвлөрдөө юм хэр төвлөрдөг юм бэ? За жишээ нь одоо юу гэдэг нийгмийн эдийн засаг гэж бид нэ санаа зовно. За одоо юу гэдэг те одоо энэ үнийн өсөлт. За одоо юу гэдэг хүмүүсийн зан ааш сэтгэл санаа гэдэг ингээд бид нар мянга бодно, мянга яарна гэхдээ бидний хяналтанд байхгүй. Ялангуяа хүүхдүүдийн ирээдүй. За одоо цаг агаар юу гэдэг те. За тэгвэл энэ болгоныхаа тэгвэл одоо те төвчлэл гих мэтлэн. Тэгвэл төвчлэл тэг санаа тавьж хаар төвчлэлийг та өөрөө бараг шийдчих хэмжээний өдөр тутамдаа таны хяналтанд байх ямар үйлдэл хийж болох юм гэдэг дээр бид нар төвлөрдөг юм байна. За нэг төвчлэлийг яриад төвчлэлээ ингээл пупа гэж яхихаа орно бид нэр тэгвэл үхлээрт гарчих. Тийм. Үхлээрт гарчих. Замаа зүг сонгоч. За бүр үнэхээр төвчлөрчвөл за уцаараа ажиллаа амжуулчи. За подкастаа сонсоч. За магадгүй жолоо бариад би амраад явах боломжтой л энэ хугацаанд наамарч. Өө намаа уншчи. За дараагийн ажлаа төлөвлөч гэх мэтлэн бидний ерөөсөө нөгөө юмд хандах хандлага маань одоо ийм одоо чухал юм төлөвлөлүүд шилжиж явах хэрэгтэй байна. Нөгөө сүрэг юм бодж олж байгаа юм чинь эрийг юм а давхар бодох хэрэгтэй гэсэн. Миний өөрсдийн тал дээр бас би танаас асуумаар байна. Хувь хүний нүник багын хүмүүжил гэж яддаг шүү дээ. За энэ яг хүмүүжил сайтай хөөхтэй багасаа юм хүмүүжсэн сайн хөөхтэй. За эсвэл энэ хүмүүжил муутай тий. Багын нэг юм цаглахгүй хөөхтэй байдаг. За тэгээд ингээ өссөн том бодсон нийгэмд гарч ирээд ингээ хамт олон дунд ажиллаа байж байгаа. Тэнгүүтэл энэ хүмүүс яг хэр хурдан өөрчлөгдөх юм. За маш чухал асуулт байна. Хүн болгон бас аягүй сонирхсан бах. За энэ асуулт маань болохоор тэр хүн хэр их өөрчлөлтийг хүсэж ийн гэдэг тэр хүсэл шийдвэрээс бас их хамаарна. Тэгэхээр яг одоо 1000 мундаг коуч яагаад 1000 мундаг тасалжуулагч яагаад сургалт ном байгаад тэр хүн өөрөө хүсэхгүй бол өөрөө өөрчлөлтөд хэрэгцээ байна гэдгээ мэдэрхгүй л өөрчлөлт одоо бий болоход хэцүү. За мэдээж өөрчлөлт бол бий болно. За маш их баярлалаа. Ярен бол үзэгчд маань маш хэрэгтэй мэдээллийг өгсөн болов гэж бодож байна. Тэгэлгүй яах вэ? Ерөнхийдөө хувь хүн өөрийнхөө сэтгэл зүй, за яг би өөрчлөгдөе гэсэн сэтгэл зүгээ хянч чадвал. За тийм шиг ингээ өөрөө хүсч чадвал өөрчлөгдөхийн тулд ингээ хичээж чадах юм бол хүн ямар ч байдал, ямар ч нөхцөл байдлаас мандаллагч болох тийм чадвартай гэдгийг л та ерөнхийдөө би таны ярианаас ойлголоо. Тийм боломжтой. За маш их баярлалаа. Үзэгчд маань маш их хэрэгтэй мэдээллийг өгсөн. Чадсан болов гэж бодож जैन. За өнөөдрийн мандагаар олон улсын сургагч багш, сэтгэл зүйч, за манлайлын тренер, бизнес коуч Салан гаралцлаа. Танд маш их баярлалаа. За баярлалаа. Баярлалаа үзэгчтэй өглөө хөтөлбөрийн дөрөв өндөрлөж байна. Маргааш үлээр гүйцлээ. Тэр бүтээ.